За өнөөдрийн хувьд бол бас чухал үйл явдлууд болж байгаа. Улсын их хурл ер нь бол томилгоо их үе томилгоонд оролцож байгаа юм үйл явдал болж байгаа. Эхнийхээ хүний эрхийн үндэсний комиссийн шинэ хуулийн дагуу шинэ бүрэлдэхүүнийг шинэ шалгуур шинэ журмаар ингээд бид томилсон. Одоо бас улсын дээд хүн шүүгчиг урд өмнө бас томилгот нь оролцож байгаас арай өөрөөр бас хатуу ийм шаардлага тавьж хандсан. Хуульцсан банк орооны хурал дээр хоёр нэр дэвшигчийг шүүхэрэгээ зүйл танилцуулсан. Хүмүүс асууж байгаа. Одоо тэгээ юу болсон бэ? Хоёлоо орж болохоор уснуу гэд. Тэгээ би энд бас чуулганы уралдаан дээр бас тэр сонирхоод байгаа усуд хэлэх ёстой баг. Ер нь бол улсын хурал дээр танилцуулга явж гээ. Ярьж гин гэдэг бол гişүүд хоорондоо ярьж байгаа юм биш шүү дээ. Зарим хүмүүс гайхаад байгаа. Би одоо нэг өчтөр скватер ярьж байгаа юм биш гэсэн зарим хүмүүс шоолоод байгаа шүү. Энэ гişүүний чинь ард одоо нэг хүмүүс байгаа байхгүй юу? Төлөөлөл. Одоо энэ гадныхын чинь бол бидний шиг гişүүн гэж нэрлэхгүй байгаа шүү. Төлөөлөгч гэж хэлж байгаа. Зарим нь бол ардын төлөөлөгч гэж, иргэний төлөөлөгч гэж байна. Тэгэхээр төлөөлөл дуурч байгаа маа. Тэгээд энд бид хатуу анцсан. Тэр одоо элдв сонирхол орж болох үс ашиг сонирхлын зөрчилтэй байж болох ус нөхцөл байдал хилт байсан. Хуулийн шаардлага хангаагүй гэдэг шаард одоо шалтгаанаар бол улсын хурлд оруулах танилцуулах ажиллагааг бол хуульцсан банк оронд явуулаагүй орхисон. Тийм учраас өнөөдөр цогцоогч харна бол хоёр нэр дэвшигчийн цогцоогч бол шаардлага хангаа орж байгаа. За цогцоогчийн тухайд бол манай гишүүд бол олон зүйл хилцээ. Ажил амьдрал явсан замнал түүхээрээ бол бахархалтай ингээд орж ирж байгаа юм. Зүгээр яг гахцгүй хувийн хувьд би бодоход Монгол улсын ерөнхийлөгч минь томилосоо билээд бас хүмүүс гордож харж байгаа шүү гэж. Тэгээ энийг нь бас одоо энийгээр цус цавшаан дуулгая гэж бодож. Ер нь Монголын төрд шудрагсны одоо цангалт гэдэг юм уу ийм байна гэж ярьж байгаа. Тийм учраас бид нэр шудрагсны нийлүүлэлтийг хийх ёстой гэж ярьж байгаа. Тэгэхээр өөрсдөө янз бүрийн шалтгаанаар шүүмжлэгдэх ч гэсэн яг тэр олон төмөнд шудрагсны үйлчлэгээ үзүүлдэг газар болох шүүхийг нь бид нэр бас нэг айтайхан хүмүүсийг нь оруулчих үүрэг бас баймаар байгаа байхгүй. Тэгэхээр шудрагсны үйлчлэгээ төрөөс үзүүлэх гэж байгаа үйлчлэгийг чухамдаа шүүхийг эргэжүүлнэ. А түүнийх нь хамгийн гол оройд байгаа дээд шүүхийн шүүгчнэр бол энэ асуудалд маш чухал юм үүрэг оролт. Ер нь бол сая бол харсан шүүхэргийн зөвлөлийн дараа Батбаяр дараа. Шүүхэргийн зөвлөлийг шинжлэх шаардлагатай нь улам бүр тод харагдсан. Монгол улсын үндсөлд орсон өөрчлөлт нэмэлт өөрчлөлт бол энэ 92 оноос хойш Монголын төрийн маш том бодлого гаргасан зүйл байсан. Хүнээр дамжиж бодлого яв. Бодлого хуульд суу. Цаашдаа улсын хурлын танилцуулах ажиллагаа гэдгийг нэг зүгээр сонсоход өнгөрдөг мэтэр тайлбарласан тухай одоо бас мэдээлэл гарч байгаа шүүхэргийн зөвлөлөөс. Тийм байхгүй. Энэ танилцуулга гэдэг бол сонсох ажиллагаа байхгүй юу? Иргэдэд мэдэгдэж байгаа ажиллагаа. Мэдэгдэх ба сонсох гэдэг зарчим байдаг. Тэр ийм учраас бол энэ одоо үйл явц бол чухал байгаа. Өнөөдрийн үйл явцын энэ чухал юм бол бидний бас одоо шинэ юм гараа эхэлж байна. Цогч шүүгчтэй бас амжилт үзэж байна. Олон жил даруулсан. Шахуулсан. Хуулийн салбарын хүмүүс мэднэ. Шудраг байснасаа болж асуудал зарчимтай голч ханддагсаа болж. Тэр ийм байдал бол энэ манай шинийг хурлаар бас арилж. Манад ийм хүмүүс бол босхон нь бол одоо бас зөөлөн байдаг. Шаардлага шалгуураа хангаад ирсэн хүн бол одоо улсын хурлын гишүүдийн өмнө бол нэг тэгж одоо нүур улаагаад байхгүй ингээд явчих болдог. Ийм байдал бол бий болж байгаа маа гэж ингэж ойлгож байгаа. Энэ утгаараа бол би өнөөдрийн үйл явцад оролцож дэмжиж байна. Цаашаа бас ингээд цаашаа улам энэ үйл явц үргэлж. За Скватер гишүү хэллээ. За Туван гишүү өг хэлж асуулт асууж өглөө. За